чөөд энэ хотын төрөлсөн ирсэн эрхэм мөндөд зочид төлөөлөгч та бүндээ энэ хоо сайхан өдрийн цогтой хөлөөний дэг роодод нь өргөн дэвшүүлээ. Эмхийн намдар орхон гэж өрийн хүчээр бүгдийг бүтээсэн эрдмийн өргөө мандах их сургууль минь ээ. Нэгэн сэтгэлээрийн дэргэм цугларсан нэг данс нэгтэй нэгэн сургуулийн оюутнууд нэчгэр байгаа тэмдэглэж байгаа эрхэм мөндөд төсөлчлөр та бүндээ энэ хоо сайхан өдрийн цогтой хөлөөний дэг роодод нь өргөн дэвшүүлээ. Энэхүү мандах сургуулийн 2015 онд Дахуул аймагт салбарын төсөлчлөх хаалханд энэхүү сайхан өдрийн мэндийг хүргэж энэхүү сайхан эрдэмийн баярыг аль болсоо нээж өгөх юм. Мандах сургуулийн Дахуул аймагт салбарын захирал Баян Баттар таныг энэ хөрөнгөлийн хаста халуун болгочтой доор гарч байна. Хоёрын залуучууд нэгэн мондод сургууль мужуулагч нэгэн мондод эцэг эхчүүд тэгээд өсөлтийн гэр бүл таны жил өөр хүмүүс та бүхэн энэ өдрийн мэндийг хүргэе. За өнөөдөр бидний хувьд бол түүхэн өдөр. Бид сургалтын үйл ажиллагаагаа явуулаа 21-р жилээр үдэж байна. Тэгээ 21-р жилийн энэ хүмүүс бол бас анхдагч болж байгаа. Үүгээр анхдагч бол энэ сургуулийн 18 жилийн төгсөлтөнд анхудаа их сургууль гэсэн дипломтойгоор төгсөж байгаа. Энэ хоёрын хоёрын сургууль 1997 онд АЖБ коллеж нэртэй байсан. 2007 онд Мандах үртгэл дээд сургууль нэртэй явсан. 2017 оноос Мандах үртгэл их сургууль нэртэй байж байгаа. Сая сарын өмнө Мандах их сургууль гэсэн нэртэйгээр энэ гүн диплом хэвлэгдэж гарч ийна. Ангийн бидний хамтдаа зүтгэсэн 21 жил энэ удаагийн төгсөлтөө хийж байгаа 27 оюутны маань 4 жилийн нүр их хөдөлмөрийн үр дүнд өнөөдөр орон дипломаа гардан авахад эцэг эхчүү тань өөр хөтөлбөрийн өмнө цуглаад аваад баяртай байна. Ингээд энэ хүү сайхан ингээд тэмдэг орон гардуулах ёсны үйл ажиллагаа хийснийг баяртай гар мэдгэлээ. Манай энэ курсын оюутнууд маань амжилт үтээл дүүрэн байна. 4-р курсыг ингээд Мандах их сургууль Дахуул аймагт сал бол өргөмжлөл Нэгдэн бат хурдгийн 4-р курсын оюутан Бүрхүү Авгатаа Пүлчин тань. Энэхүү сургуулийн нэгдэн бат хурдгаар сурагч оюутнуудын дунд зохиогдсон Монгол Улсын Гавьяад Эдийн Засгийн Монголын Мэргэжлийн Дэглэм Бодлогын Институтын 5-р ерөнхийлөгч Монгол Улсын Анхны Мэргэжлийн Дэглэм Бодлогч Аудитор Цэрэнгагийн Жигдэнгийн Нэрэмжит Дэглэм Бодлогын Улсын 21-р Олимпиадад амжилттай оролцож багийн дүнгаар 3-р байр хөрөнгө медаль хүртсэн онцгой амжилтыг олж 500 сая төгрөөр шагнаж урамшуулж байна. Загрын батлагч А бүлчин маань өнгөрсөн жил хоёрын дунгаар мөнгөн медаль хүртчихсэн ийм хүмүүс байна. Баярлалаа. За нэгдлэн бат хурлын 3-р курсын оюутан Инг Таун Авто Газар. Хамгийн багт өгөн. Амун 3-р курсын оюутан Нэмсүр Авто Инг Таун. Мөн 500 мянган төгрөг. Багийн дунгаар 3-р байранд орсон Нэгдэн бат хурлын багш Ганбаатар Огто Амраа Сэлтэн мөн 500 мянга. За тэгээд энэ оюутнуудаа бас дахин танилцуулахад бахархалтай байна. Өнгөрсөн жил холон байн топ аргаар шалгарч ирсэн. За 11-д орж ирсэн байна.
энэ сургууль бүрээс 5 оюутан тун ордог Монгол улсын их сургууль санхүү хөтлөж байгаа тун мандахад энэ олон сургуулийн оюутнуудаа манай оюутнууд өрсөлдөж сүүлийн 5 жил нэг удаа алтан медаль, хоёр удаа мөнгөн медаль, хоёр удаа бүрд медаль аваад байгаа ийм амжилтыг гүйцүүлсэн байна. Чанцал сурам. Хоёр, чанцал дулам.
төгсөгчдөд мэрэгжлийн ёс зүйгээр чан цагаас сургууль болон мэрэгжлийн хэндэр хүндийг өндөр дөрвөлж явахыг хүсвэ. Захирал Цэ Батхтах гэсэн байна. Монгол улс мандах их сургууль бакалаврын диплом дугаар 2018-073-54. Монгол улсын нэгэн бүргүү овогтой бүлжин 2018 он мандах их сургуулийн нэгдэн боддох бүрдэл хөтөлбөрөөр төгссөн төгсөлтийн шалгалтын комиссийн 2018 оны 4-р сарын 27-ны өдрийн шийдвэрийг үндэслэн захирлын 2018 оны 4-р сарын 27-ны өдрийн 17 тушаалаар нэгдсэн бодлогын бакалаврын зэрэг болгов. Өндөрлөх зөвлөлийн дарга захирал профессор Г. Манжин, сургууль эрхлэгчийн дэд захирал доктор Дэд профессор Хөрөөдөр, дарганы амжилттай салбар сургуулийн захирал Дэд профессор Батоктор. За, Сүнжин Баян, Англи хэл усын шалгалт A100, нэгдсэн бодлогын усын шалгалт A100, Толч дүн 394 оноотой төгсөж байна. За, нэгдсэн бодлогын усын шалгалт заах багийн дүнээр 2 удаа, 3 удаа медаль, 2 удаа хөрөнгө, 1 удаа мөнгөн медальтай, хувийн дүнээр мөнгөн медальтай зөвдөө. А хувийн дүнээр бас тоон 6 дуучаас ийм аюутан байна. За, баяр хүргэе. Thank you.
хоочдынгийн дараалтаар өглөө одоо ингээд үлцэн хүмүүсийн АБ-ийн дараалтаар цаадлагын дараалтаар нэрийн дуудаж өглөө. За мөнгөцөг өгдөө бэлгийн заяа. Эрдэнэт өгдөө гандигма. Болмоо ахлагч. Чатмба өгдөө номын. Тоё өгдөө орхон байна. Шинээр төсөж буй нэг
шилдэг оюутныг ажлын байранд авъя гэсэн зорилго тавьж ажиллаад танаа сургуулийн нэг шилдэг төгсөгчд ажлын байрны орлого гаргаулж байна. Өнөөдөр хээ цэрэн бэл танаа бизнес финанс багц хамгийн байгууллагаас нийгмийн харилцаа хэрэгжүүлэх ажлын хүрээнд зохион байгуулсан ажлын байртай шин төгсөгч төсөлд шалгарсан тул менежер албан тушаал тамилан батламж олгоо гэж. Yeah.
Чамтай
La la la.